Юу ярьсан? Сая хоёр хоногийн өмнө өвлийн зурганд явсаахгүй хөрмээ. Тэр замда нэг юу дугаар үзсэн. Гэхдээ талын л үзсэн. Ааха, таны хаарс нэг үзье. Талын үзэж юм даа. Тгээс сүлжээ яваа тасраад. Сэтгэл зүйч Нарбат Нарбат гэх. байсан. Аа. Хоёрын бас нөгөө байр хайж байгаа бичлэг үзсэн. Аа, Тэгээд за. Лоран үзсэн. Нэрээ гайгүй юу. Одоо зүгээрээ. Тий. За, за. За, гурал дөрөл эхэлэх үү? Эхлээрэй. За, тойл жоро танилцуулахад бэлэн биз дээ, тий. За, тэгээд нэвтрүүлэг эхлэхээс Бэлэн. өмнө хүмүүс амлалтыг авч байгаа. Яг чиг үнчээр дэлгэрэнгүй ярина. Тгийг амлаарай. Хүмүүс ихгүй бол давчгаа үнтэй тэгсэн. Тэр чинь нэг ялхаараа дам хала ярьж өгнө. За. За. За эхлэе. Сайн байцгаана уу? Хосын жор нэвтрүүлэг маань эхэлж байна. За тэгээ хосын жор энэ хүү контентоо бид 7 хоног болгоны даваа гариг болгон та бүхэнд хүргэхээр ер нь бэлтгэн ажиллаж байдаг байгаа. За тэгээ даваа гариг болгон бас та бүхэнтэйгээ бас нэг сайхан хосыг уулзуулаад за тэгээ тэдгээр хосынхоо жорыг та бүхэнтэй бас хамтдаа танилцуулдаг байгаа. За тэгээ энэ удаа Монгол улсын маань нийслэл Улаанбаатар хотоос бас нэг сайхан хос оролцож байна. За тэгээ энэ хос бол эх онцлогтой хос өөрсдөө бас олон сайхан хосуудыг төрүүлдэг ийм сайхан хос байгаамаа. За тэгээд энэ хостойгоо бүгдээ бас танилцаад нэвтрүүлгээ эхлэе гэж бодож байна. За сайн байна уу? Сайн байна уу? Намаг одоо ир гэдэг. Аа миний гэр бүлийн хүмүүс шүр. За бүтээрийн хувьд бол сая төшөлдөлгөө хоёр маань хэлэх шиг боллоо. Хорим зохион байгуулж гэж үгдэг ажил. Тэ тийм хосууд байна. Тийм. Манай хосын жор нэвтрүүлэхэд одоо ингээд хосууд орж байгаа. Зарим нь хормын хэсгийгээгөө үдчихэж байгаа хүмүүс нэг хэвшлийн хосууд тэгээ ирээдүйд бас хормын ихж байгаа гэдэг ингээд байгаа учраас би тэр бүр айгүй бэлгшээгээд яг энэ хосуудын хормын энэ хамгийн нандин мөчийг нь зохион байгуулцдаг, хийлцдэг одоо энэ ажлыг бас хийгээд нэлээдэн жил болцсон тий. Тэгээд магадгүй нэрээ тоо гаргах юм бол амар олон хосыг гэр бүл болгосон бах тий. Тэгэхээр энэ олон хостой хамтраад ярилцаад ажиллаад энэ хугацаа өнгөрүүлсэн гэхээр тоо ерөөс аягүй их чор гарна гэж битэр бодоо. Тэгээ өсөлт тавьсан. Тий. Тэгээд хэрвээ нууц биш бол бас нэг ажлын талаар нэг жоохон товчхон хэлэхгүй юу? Одоо хосыг төрөн гаруулдаг гэхээр одоо яг юу хийдэг вэ? Хормын ордонд ажилладаг хүн юм уу гэж зарим нэг уусууд ч мэдэхгүй гэж магадгүй шүү дээ. Тэгэхээр яг ямар ажил хийдэг вэ? Тэрийг нэг товчхон танилцуулахгүй. Бид хоёр хоёлаа хүслийн хором гэдэг компанид ажилладаг. Хүслийн хором хийхээ гэдэг. Энэ компани бол 2011 онд байгуулагдсан. Тэгээд анх бол яг хоёр ажилчинтай бид хоёр л анх үүсгэн байгуулагчаар нь анх эхэлж ийлээ. Тэгээд манай компани болохоор 20-ын entertainment тэгээ хормын чимэглэл гэдэг яг үндсэн хоёр үйл ажиллагааны чиглэлээр одоо хүртэл үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгээ одоо нэг 13 болсон байгаа. Оо за. Яг энэ цаг хугацаанд юу хичнээн хосыг яг сайхан гэрлүүлээд хормын хийчихвэ. 11 оноос хойш гэж бол гаргаж үзээгүй юм байна. Ер нь бол нэг жинсээ ойрлцоогоор нэг 180-аас 200 л байдаг. Үндсээр. Оо яав. Яг их баг одоо нэг тэр хоринд оролцож байгаа оролцоо нь бол яг янз янз байдаг. Тэгээ ямар ч яг захиалгын хуудсыг тоогоор бол нэг дунджаа тэр ярьсан. Манайхан ч бас жилийн онцлог харж хормын хийдэг боломжлалтай юм шиг тий. Тэгээ ямар ч дунджийн баримжаагаар тооцоход тэр ярьсан. Тийм багада гэвэл нэг 150 орчим. Тэгээ ихтэй гэвэл нэг 200 орчим орчим. Тийм л. За тэгэхээр чи одоо сая гахаа жил гарлаа шүү дээ. Тэгэхээр чи одоо энэ жилийн төлөв байдал юу нэг их хийв гэж төлөвлөж гин үү? Баг баг гэж бодож байна. Энэ жил болохоор ерөнхийдөө бол ер нь нэлээд байх юм шиг байна. Ерөнхийдөө бол нэг цагаан сар өнгөрөөл хүмүүсийн одоо нэг хандлал нэгдэгдээд эхэлдэг. Манай хараа чад учраас дуц дуурайд эхэлдэг байхгүй юу? Шинэ жил одоо 1-2 сард бол ерөнхийдөө манай хүмүүс бол ер нь амралтын байдлаар арай өөр ажлуудаа амжуулдаг байна. Тэгээд энэ жилдээ бол бас нэлээд их хөрөн болох
шинжтэй шүү дээ. Зон гарснаас хойш ер нь нөгөө манайх асуудад бас айгүйх нэг юм мэдээлэл зөвлөгөө, тэгээд бас яг хором зүв зөвцтэй болох тэр төрлийн юмнуудын мэдээлэл талаас нь илүү хүртээмжтэй байх талаас нь их анхаардаг байхгүй юу? Тэгээд өмнөх жилээс яг хосуудад зориулаад хүслийн хором гэдэг нэртэй сэтгүүл гаргасан. Яг манай үн чинь болохоор сэтгүүлч мэдлэлтэй, тэгээд яг мэрэгчлэн дагуу одоо яг хосуудад зөвлөгөө өгөх тийм сэтгүүл гаргаад энэ жил хоёр дахь жилдээ бас явж байгаа. Тэгээд он гарснаас хойш юу нэг сэтгүүлийн ажилдаа л их шамд байж борцоо явж байна. За. Би гадуур нэг хормын чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. Хамтарч ажилладаг асуудалтайгаа уулзалт ихтэй байдаг. Тиймэрхүү ажиллагаа даа тийм. За за. За одоо хосын жорлуугаа одоо орё та бүгдээрээ сайхан одоо жороо танилцуулнаа. За одоо хосын жор маань болохоор нэг тодорхой хэдэн сайхан асуулттай байгаа. За тэгээд тэр асуулт маань ямар асуултаар эхэлдэг вэ гэхэлээр тойрыг эхлээд танилцсан түүхийг нь бас сонсдог байгаа. Тэгээд түүхтэй бол хамгийн гол нь яг хизээ бие биендээ яг дурлаж сэтгэл хөдөлж тэ тэр бие биенийг яг анхны хаарцсгүйл анхны тэр хайрын орч бадарсан тэр моментөө хэрвээ нууц биш бол тэ нэг сайхан эргээд өнөөдөр бөөнөлөний дурсаад ярилцъя уу гэж бодсон юм. Би яг ч ярих уу. Төрийн хувьд болохоор Эдмакс гээд одоо реклам сурчлагын агентлаг яг тэнд одоо би туслах найруулагч гүйцэтгэлийн менежер гэсэн ажил хийдэг байсан юм. За энэ үед манай хүн сургуулаа төгсөөд сэтгүүлчийн анги төгсөөд яг одоо рекламын агентлагт одоо креатив буюу тэр санаа зохиол дээр ажилладаг хүн нэр одоо ажиллаар орж ирээд тэгээд манай хүн рекламын санаа зохиол янз бүрийн бичэн би явж нөгөөт юм гүйцэтгэл одоо яг болгож хүмүүст үзүүлэх харуулах тэр төвшөнд нь хүртэлний хийх тэр ажлыг ойлаа ингээл нийлж хийдэг гэсэн гэсэн. За энэ хугацаанд хоорондоо би нэг айгүй их сайн таньж мэддэг болсон. За ер нь бол яг хамгийн тэр нэг сэтгэлд хүрсэн хамгийн их тийм тотон санагдсан хүч бол ерөөсөө шууд анхны болзон дээр байсан. За битүү За би яг битүүр ингээл ажиллаад нэг удаагүй ч бас тодорхой хугацаа өнгөрцөн байсан. Тэгээд би анх кино үзэх санал тавиад тэгээд киноны хөмнөг хаал идчихээ киногоо үзчихээ буцаад тэр таксинд цугаа явж байсан байхгүй яг энэ дээр манай одоо аав шүрэгийн маань аав гэсэн залгаж гараад тэгээд нөгөө би яг хажуудан зэрэгцээ битэр шин тэрвэрлдэл хийж байгаа юм чинь ингээд биенийгаа наалцсан тэгээд кино үзээ лүү яг дөрөв яг анхны асуудын үгүй чи юм хэлж байгаа шүү дээ. Тэгээд хэдээс тэр хугацаанд анхны болзоо гэж байгаа боловч тэрнээс өмнө тэр чи айл гэж нэ би энэгаа мэддэг болоод маш их хугацаа өнгөрцөн байсан үе гэсэн. Тэгээд яг тэр үед аавн залгаад тэгээд манай хүн аавтайгаа ярьж байгаа тэр яриа миний үед маш том тийм сэтгэлд хүрсэн байхгүй юу? Аавыгаа хүндэлж хэлж байгаа арилцаа тэр аавынхын хэлж ярьж байгаа үгийг сонсож байгаа тийм аавынхын захиасыг сонсож байгаа. За тэгэл зөндөө олон юм уу ярьсан. Одоо тэр бүрийг яг тэр үедэл төрсэн тэр мэдрэмжл яг энэ хүн яг миний заяаны ань шүү. Яг энэ хүнний хажууд ивэл би жаргаж цайхан амьдрах юм байна гэсэн мэдрэмжийг хамгийн түрүүнд яг тэр анхны болзон дээр авчихсан. Ямар гоё. А тэрнээс биш өмнө нь одоо зүгээр ажил дээр байхдаа ингээ шохоорхоол хараал тэгэл нэг кинонд өрчүүл яах вэ гэж тэгэл урайл тэгэл нэг тийм болсон юм байна шүү дээ. Яг томцхан дамааг өрөөгүй юм байна. Танаас чи нөгөө нэг юуны креатив аалах гэдэг нэг дотроо 4 5лаа байсан байхгүй юу? Тэгээд албаараа ингээд ажлынхаараа хамт кино үзээд тэр чинь дангаа дотор ажиллаж гарч ирсэн. Тэгээд нээлттэйгээд тэгээд яжсэн чи манай нөгөө дизайнер охин чи амжихгүй болоод тэгээд манай нөгөө хин одертэй хамт ажилладаг гэсэн гүйцэтгэлийн менежер бас амжихгүй болоо. Сүүлийн мөчид хоёлаа тоонд үлдсэнээ. За за хоёлаа чамааг өгөөд тэр чинь анхаасаа зохион байгуулалттай кино үзэх санал байсан. Одоо ирээ цагаан багын хар багын одоо нөгөө шороод иж өссөн найз гэдэг шиг одоо битэр гүр бэлтгэл ангиас хамт нийсэн найз тэр хамт ажиллаж байсан юм баггүй яг тэр үед. Тэгээд битэр хоорондоо яриад одоо ингээд хүрээтэй хамт кино үзэх гэсэн юм аа. Тэг ингээд шууд хэлэх жоох юу байнаа тий.
Тэгээ чи болчихсон. Тэгээ нууц яг хэлчих яа. Тэгээ хоёр хэлдэг болчихоо. Тэгээд мэдээж кино үзнэ гэл ирэхээр болсон. Тэр үед нөгөө хоёр маань хийсний дагуу ирэхээргүй болоод тэгээ бид хоёр яг хоёулхнаа байх одоо тэр хамт эхлээд киноны өмнө хоолонд орё гэдээ тохирцсон байсан. Тэр газар зөвхөн бид хоёр уулзаал. Тэгээл юу нэл яг ийм нэг одоо нууц хэлбэрээр л цаагаар нь зохион байгуулалтаагаар тэрийг би одоо Амир бит чаудри. Эд. Нилээ удаа нуусан биш тээ. За одоо ирээ хувьд ингэж шүрээ зүрх сэтгэлийн хөдөлгөж ингэж одоо тэр үед бол за энэ бол миний хань болох юм байна гэдэг мэдсэн юм байна. За тэгвэл шүрээгийн хувьд хизээ бас яг тэр үед бас ингэж за энэ үнтэйс сох юм байна гэж бодсон нь. Эмэгтэй хүний хувьд арай өөр үед юм шиг байна. Яг баа Би болохоор яг тэр Эдмангт ажиллаж үеийнх болохоор яг миний бол амьдралын хамгийн аягүй гоё тийм дурсамжтай үе гэдэг багхай юу. Нэг жил орчим жил арай хүрээгүй юм тэгэж ажиллах юм байна. Тэгээд дөнгөж сургуулаа төгсчөөд яг зун намарчаад яг 9 сард ажилд орж исэн. Тэгээд чинь одоо тэр кино мэнэ үзэнгээд байгаа үе чи ерөөсө 2 сарын дараа 11 сарын дундуур яг өвөл болох гэсэн багхай юу. 2 сарын дотор л болсон үйл явдал юм байна л да. Тэгээд тааш чинь миний яг одоо ингэж санаж байхаар өмнө нь яг ингэж юурээсээ бас ярьж байгаагүй юм байна. Тэгээд 2027 онд манай юу байгууллага шинэ жил болтой. Тэгээд манайхын бүгдээр шинэ жил дээр бүгдээр аягүй гоё болтхагаал угаасаа ер нь тэгэл тэр өдөр чинь намайг одоо ер нь өөрч мөрч бүжиглээл. Тэгээд кино үзсэн бол нэх тэгээд тэгсгэл өрнгөрсөн байхгүй миний хувьд бол Надад гэж юм хэлэхэд би тэр үед бол нэг тийж нэг ойлгоагүй. Тэгээд тэр шинэ жилийн болон хүлээ авалтны дараа тэгээд ерөнхийдөө яг нэг ажил дээр байх хугацаанд бид хоёр чинь за яг нөгөө нэг юм дээр нэг төсөл дээр ч юм нэг ажиллах үед энэ залуу болохоор ингээд зүгхгүй. За шүрэж чи надад ингээд ийм хэрэгтэй юм байвал хэлээрэй, болохгүй юм байвал хэлээрэй. Яаж ий надад наач чи яаж ий наад мэдээч яаж ий гэж. Чохон санаа тавиал. Яарээ санаа тавиал ихсэн байхгүй. Тэгэхээр за гэж ерөнхийдөө бол хандыг ойлгочихж байгаа юм чинь. Тэгээд ерөнхийдөө бол яг юм хэвтэй юм чи яг нөгөө нэг тасна гэдг шиг яг сүүлд нь ингээ бодоод ахад яг одоортой хамт байх үедээ би яг л өөрийнхоороо байдаг. Кемота илүү аягүй байсан тайван байдаг яг өөрийнхоороо байдаг яг тэр нь л илүү их одоо ингээд сэтгэл татсан юм шиг байгаа. Тэгээ яг нөгөө одоо ихтэй үерхий одоо яг энэ хүнтэй одоо хамт амьдрий гэдэг энэ шийдэл бол би бол бүр өчөөхөн ч нэг ч хөв ирэлцээгээр гаргаж ирсэн. Тэгээ одоо анх удаа ингээд нэг цаа нэг ингээд нэг мэдрэж байгаа сэтгэлээс асан шийдвэр гарна гэдэг ч тийм яг тиймэр хэвчээс юм болоо гэж боддоо шин. Мм. За ямар гоё юм бэ? Бүр мэдрэгдэж байна, мэдрэгдэж. За тэгээ одоо тэр чи хэдэн он гисэн бэ? Хэдэн он байлсан бэ? Тэгээ 11 он. Аха. Одоогоос ингээм 8 жилийн өмнөх үйл явдал шүү дээ, тий? Бараг л 8 жилийн өмнө. Тийм. Одоо тэгээ тэрнээс хойш та хоёр маань хүүхэд, хоёр хүүхэд боллоо. За хоёр. Одоо хоёр хүүхэдтэй ингээд хамтдаа бизнес эрхлэе амьдарч байгаа шүү, тий? Аха. Тэгээс одоо удаачгүй тэр Медмакс гэдэг Итланы ангидлаас бит хоёр ерөнхийдөө яг их дараа жилээс нь манай он яг өөр нэг ажил дээр ажиллахаар болоод өөр төрлийн ажиллагаа түр гарч ирсэн байхгүй. Тэгээд би ч бас нөгөө тухайн үед би давхар болсон. Тэгээ хоёулаа ерөнхийдөө ажилласаа түр өндөрчсэн юм зү. Ер нь бол яг тэр компаниасаа бол яг гарыг гэж гараагүй. Ягаад чинь тэгээл яг хоёулаа яг тустаа ингээд гарчихсан байсан. Тэгээд тэр үеийнс чинь хойш хоёулаа хоёлаа ер нь яг нийлээд юу хийж чаддаг вэ? Яах вэ? Яаж амьдрах вэ гэж бодоод ярьсан. Тэгэхэд бол яг хоёлаа яг хоёулынх нь хамгийн сайн чаддаг зүйл бол ерөөсөө яг энэ хөслийн өрөм гэдэг компани хийдэг зүйл байсан байхгүй юу? Тэгээ хоорондоо ярилцаад би болохоор яг охиноо төрүүлчихээд яг нэг урлагийн ингээд сургалт молт амжаан суугаад өөрийгөө ер нь жоохон нэг зугац болох маяг ихтэй өөрийгөө нэг цаг нөхцөөхөд Имтэн чи нэг хүүхд тас нараа аяа хуудаад бас бүтэн жил хэвээр цаа тэгдэж штэ. Тэгээд сургалтын цагаар ерөнхийдөө нэг чимэл нүүлгээл ерөнхийдөө аяа их юм нөгөө яг зөвхөн өөрийнх нь дуртай юм их өгөх гэсэн байхгүй. Тэгээ манай үнэхээр аяа олон жил нөгөө манай одоо яг манай компани зөвлөгч нь нөгөө мөхсайхан гэдэг рок мөхсайхан гэдэг таарын. Тэр хүн гэдэг нь компанийн захирал байхгүй.
Тэгээд манай өслөөрн компани зөвлөхөр бас ажиллаж байсан. Одоо хүртэл ажиллаж байгаа л да. Тэгээд битхойр ингээд тустай гарч ивэл гэсэн чинь айгүй гоё дэмжиж хүлээж аваад. Ингээд манай онд яг тийм нэг найруулга одоо интертаймент гэх юм нэ, тэр талаараа айгүй ажиллаж байсан болохоор тэгээд хоёлоо яг чаддаг юм ба хийгээл. Дуртай юм надаа яг. Ер нь яг энэ чиглэлээр интертаймент чиглэлээр гэл ярих юм бол маш олон төрлийн юмнууд байгаа шүү дээ. Дундаас миний хийжсэн ажлууд дундаас хамгийн их тийм сэтгэл төрсэн, ер нь эргээд энэ ажлыг байнга хийдэг болох юмсан гэж хүсэж байгаа ажил болохоор 20 байсан байхгүй юу? Яг энэ 20-ийн компани байгуулахаас өмнө нэлээд дүрм зохион байгуулад үзсэн. Тэгээ энэ бүх хийжсэн ажлуудаас хамгийн их сэтгэл төрөөд, хамгийн их таалагдаад яг энэ ажлыг одоо эргээр нараад энэ ч одоо яг хүмүүсийн аз жаргалыг байнга хуваалцдаг. За дээрэс нь бас яг тэр үед миний санаж байгаагаар яг энэ 20-ийн чиглэлээр, энтертайм чиглэлээр нь хөгжүүлж явж байгаа компани байгаагүй. Эсвэл ахал да. Гэхдээ миний хувьд яг онцлоод хэлчихээр яг ингээд бүр анхаарал төвлөрт орсон тийм газар ганц ч байгаагүй. Тэгэхээр би яг энэ хүмүүсийн аз жаргалтай мөчийг яг зөв тал руу чиглүүлэх, за энэ чиглэлээр хөгжүүлэх мэрэгжлийн хүн, мэрэгжсэн хүмүүс, мэрэгжлийн компаниуд байх ёстой юм байна гэдгийг л яг тухайн үед анзаарч харж ирсэн. Тэгээд одоо л тэр үеийг бодох юм бол маш олон төрлийн үйлчлэгээ явуулдаг газруудтай олчлоо шүү дээ. Бас сургууль ярьж болох байх. Тийм. За за. За өнөөдөр бол гол юм нь бол тоёрыг байна. Хосын жор байгаа шүү дээ тий. Тий. Гэт жор маань яваад ажил руу орчоод ирэхээр яа харахгүй тоёрыг амьдрал бол энэ ажилтай холбоотой гэдэг нь бол мэдэгдээд байна л да. За ингээд тоёр маань сайхан дурлаад нэг гэртээ ороод тэгээ хоёр сайхан хүүхдээ аав ээж боллоо. Тэгээ одоо бас тодорхой хугацааг бас хамтдаа сайхан ингээ тэ ханилан өнгөрүүллээ. Тэгэхээр бас манай бас хосын жорын маань бас нэг гоё хэсэг байдгийг тэр болохоор ингээд би биэндээ энэ хугацаанд бас нэг баярлаж явдаг зүйл байдх юм бол тэ өнөөдөр би биэн рүүгээ харж байгаад нэг чин сэтгэлээсээ баярлстаа бас нэг сайхан хэлчихвэл юу гэж хэлэх болоо. Шүрээ хандаа юу гэж хэлэх бол одоо ер өнөөдөр шүрээд юу гэж хэлэх бол тэрийг нэг сонсъё. За чи хэлэх үү? За. Миний хувьд бол яг хамгийн үнцэлтэй миний амьдралд маш их одоо амьдралыг мань их маш өөрөөр харах үнцгийг мань өөрчилж өгч чадсан хамгийн нандин зөвлөгөөнүүдийг өгч чаддаг. Тэ? Яг одоо миний буруу юу вэ? Зөв юу вэ? А тэрийг одоо яг яаж хэлж, яаж ойлгуулвал илүү хурдан ойлгох вэ? Яг ямар үед нь илүү шууд хүлээж авах вэ гэдэг те. Тэр төрлийн юмнуудыг маш сайн анзаарч, тэгээ зөв чиглүүлж чаддаг. Тандаа маш их хайртай шүү. Баярлалаа гэж хэлмээр байна. За, ямар гоё юм бэ. За, тэгээ лотерийн тухай ярих юм бол ер нь би чинь одоо ер нь айгүй жоохон ирэх байхгүй юу? Ерөн өмнө баг ямар байснаа мартчихд гэдэг шиг энэ үнтэй уулзсанаас хойш ер нь аль би айгүй бас айгүй өөрчлөгдсөн гэж боддог. Яг ийм амьдралаар амьдрах хэрэгтэй байсан юм байна гэдэг ч юм уу тий. Яда би яг ингэч энэ хүний одоо төвшөв толгоор нь болж явах хэрэгтэй аа гэж айгүй өөрөө ойлгож өөрөө одоо нэг жоохон охин байсан бол том болсон гэдэг шиг тэгэж ял өөрөө мэдэрч эхэлсэн. Тэгээд манай үн чинь болохоор ер нь бол за гэр бүлээ бол маш сайн авч явдаг. Яг нөгөө эр хүн одоо гэр бүл бол яг ялангуяа эрэгтэй хүнээс бол маш их шалтгаалдаг. А эр хүн ноён нуруутай одоо гал голомтын эзэн байж одоо хиний ч өмнө нүур бардам жинхэнэ эр хүн одоо байхад одоо маш олон зүйлийг зохицуулдаг. Одоо бүх юмний ард тал одоо ноён нуруу болж явдаг учраас Яг тийм байгаа учраас л одоо яг миний хань одоо хүртэл бит хоёр одоо ингээд сайхан амьдарч ийл гэж боддөг шүү дээ. Тий. Цаашдаа ч бас тэгж амьдрах байх одоо яг манай Монгол одоо хосуудын амьдрал гэдэг юм бол ер нь амьд хэцүү байгаа шүү дээ. Яг энэ хэцүү энэ ийм нэгэнд бол манай одоо хүн шиг ийм хүн бол айгаа ховор гэж би хараад идэв шүү дээ. Тэгэхээр их баярлалаа шүү. Гэр бүлээ одоо маш сайн авч явж байгаад нь. Хайртай. За баярлалаа. Тэгээ хамгийн гол нь энэ асуултын хариулт нь өөрөө
одоо гэр бүлд эрэгтэй хүн ямар үүрэгтэй, ямар байх ёстой гэдгийг нь бол эмэгтэй хүний амнаас өгүүл гарч байгаа өгүүлбэр бүрээс харагдчихээн. Бас эмэгтэй хүн ямар байх ёстой гэдгийг нь одоо тий тухайн орсон эр хүний амнаас одоо харагдчих байгаа хаа гэж бодож байна. Тэгэхээр бас энийг үзэж байгаа манай залуу хүмүүс маань бас энийг анзаарч харсан байхаа гэж бодож байна тий. За дараагийн асуулт нь юу вэ? За дараагийн асуулт нь болохоор би таарах асуудалсаа дандаа ингэж асууж байгаа. Бивинийхаа хамгийн хайрын хүрэгдэг зүйл нь юу юм бэ? Хүн болгонд л янз янз. Зарим нь одоо идэрхтэн хэлжiin, зарим нь юу гин зан аашийн хэлдэм байх, гаргадаг үйлдэлийн ч хэлдэм байх. Тэгэхээр та хоёрын хувьд яг бивинийхаа хамгийн их одоо юунд нь хайртай вэ? Хайрын хүрэгдэг. Тэг магадгүй ингээд одоо ирэх шүрээ санан готл тэр хайрын хүрэгдэг юм гээд ороод ирдэ шүү дээ. Зогс гээл тий. Хайр өргмээр юм уу тий. За миний хувьд бол а тэр болохоор эмэгтэй хүнийг аягүй сайн хөндлөж чаддтыг анх бас нөгөө нэг хайртай болох шалтгаан дурлах шалтгаан бас тийм байсан биш үү байна одоо бодсон чинь ээжтэйгээ одоо хөндлийн дэдийг харуулж хөндлөдөг харилдаг манай ээжч аягүй юу ахгүй нөгөө сонирготой хүн гэх шиг энэ тиймд аягүй хөнгө тариал яваад гэдэг байхгүй тэгээд манай хүн юм болохоор дээрээ нэг ихчтэй доороо нэг дөвтэй. Тэгээл нэг уулзаал бас нэг өнгөртөө нэг эмээгийн талаар юм хүмүүс ярихлаар яг хөр хөр хин жижигэн жижигэн ангаанууд яриад тэгэл тэр нь ингээ нэг тэр гэр бүлийн бас айгүй гоё тийм өрчлөлтэй халуун дулаан уур амьсгалыг бүрдүүлж идэг. Тэгээ ихчигээ дүүгээ ер нь ээжигээ ялангуяа бас маш ихээр одоо нэг жижигхэн юм дээр ч гэсэн тэр хүндэл хайр нь ингээ харагдаж идэг. Хөөх би бүр гарах гур гайхажсэн юм хүн бэ тийм штэ гэж яг тэр үйлдэлүүд нь яг миний яг тэр хүнийг илэрхийлж байгаа илэрхийлсэн болохоор тэр хамгийн ихээр хайрыг хүргэдэг одоо ингээл анх ингээд бас нөгөө юу битгаж үрхэд удаагүй байхад ч тэр нөгөө нэг автобусны буудал дээр одоо ингээл нэг настай эмэгтэй автобуснаа суугаж байгаа бүдрээд унчиж байгаа байхгүй юу тэгэхэд автобусны буудал дээр байгаа хинч ухс хийж тэнд очихгүй байгаа байхгүй юу тэгээд тэр хүн сэтгэн ч юм уу яатсан ч юм айгүй жоохон эвгүй унчихгүй юу ингээд нэг тэгсэн чинь манай бол хамгийн түрүүнд тэнд очсон гүрцэн ингээд туслаа явж байгаа байхгүй. Тэгэхээр зэрэг чи ингээд эмхтэй үн чи харангуут ингээд шууд тайлбар. Гэтэл шиг тийм нөгөө нэг хүндлэлийн тийм айгүй гой гой үйлдэлүүд харуулдаг. Тэрэнд нь хайртай. За одоо ирээ хувьд. За миний хувьд бол мэдээж эмхтэй хүн ялангуяа эмхтэй хүн дондаа ийм диггүй гинэнтэй ийм цайлган тэр зан маш их миний сэтгэлийг хөөргөж өргөж өгдөг байсан байхгүй одоо болохоор ч бид хоёр ингээм амьдрал хамт туулаад дахиад хоёр хүүхэдтэй болсон байна одоо ерөөсөө ингээл хамгийн ихдүүтэй харагдаж байгаа хамгийн тийм хөөрдөм санагддаг үе яг миний хайр хүүхдүүдэд эрхлүүлэл нэг ингэ дэггүй байгаа юм шүү дээ хүүхдүүдтэйгээ тоглоод яг хүүхдүүдтэйгээ тоглож байгаа үе нь өөрөө хүүхэд чиг те яг энэ мөчлөстэй бүр яа ингэ л өөр ирэхгүй бүр хайр үү за тэгээд бас манай нэвтрүүлгийн нэг давуу тал байгаа оролцсон хүмүүс нэвтрүүлэлд ороод гарсных одоо нэг зуурах юмтай мөлжүртэй гэдэг шиг нэг юмтай гардаг тэрний үе ихлээр тааяр биемдээ одоо ингэ амлалт өгөн тэгэхээр нэвтрүүлгийн үзэж байгаа манай залуу хасуудад бол ер нь нийт хасуудад бас нэг үлгэр жишээ болоод за хасууд бас бие нэгж амлалт өгч болдго юма гэдгийг нэг жишээ болгоод нөгөө талаас та хоёр бибидээ бас энэ амьдралынхаа туршид юуг амлалч чадхаар вэ трийгээ бас юм амлах боломжтой. Тэгэд амлалт бол том жижиг ерөөс ямар ч хамаагүй. Та хоёрын л хувьд одоо хамгийн чухал одоо чадна гэсэн зүйлээ л амлах. За тийм. Йоо. За мэдээж ирэх үнэн юм. Амьдралаа маш сайхан авч явна. За үр хөвгтөй, зүг хүмүүжлтэй, боловсралтай, нийгэмд ач тустай тийм хүн болох маш их анхаарна. За тэгээд энэ яваа насандштай хайртай үнэнч үргэлж аз жаргалтай, нэмсэлтэй дүүрэн байхын төлөө хичээж амьдарч явах болно гэж. За баярлалаа. Мэдээж хүүхдүүдийн хамгийн сайн ээж байхыг хичээнэ. Нэгэд бүлдээ хамгийн амттай одоо зөв эрүүл хоолыг бэлдэж
эрүүл мэндэд нь үргэлж анхаарч байна. Ер нь бол дандаа би боддог юм байна. Тэгээ анхаарч байна. Тэгээд ер нь цаашдаа бит хоёр одоо бол одоогор бол маш их ажиллаж байгаа. Тэгээ хүүхдүүдтэй нөгөө нэг цаг гаргах одоо ер нь цаг зав айгүй муу таага. Тэгэхээр одоо ажиллаа угаасаа л одоо яг чинь бид тэг PDD үеийн одоо ажиллах хэвээр, тэг хөдөлмөрлөх хэвээр, юм босгох хэвээр цаг мөч иртэн байгаа шүү дээ. Тэгэхээр ер нь цаашдаа өдөрт би нэг миний зорилго юм байдаг аахгүй юу? 3-аас 4 цаг ажиллаад тэг бус цагийг гэр бүлдээ зарцуулж ийна гэсэн ийм зорилготой байгаа. Ямар ч байсан 40 нас хүрэхээс өмнө. Тий, тэгэхээр энэ амлалтыг бол юм бас чиний өмнө үгжинэ. За. За, одоо бас нэг юм байгаа. Аа, хосууд маань бас мэдээж одоо амьдралынхаа хугацаанд бас тодорхой хугацаанд бас ингээд муудалц хүл ойлголцох ч гэдэм үү, тий, зүйлсүүд бол мэдээж гарч ирдэг. Хос болгон, тий. За, бараг тийм муудалцдгүй ч гэдэм үү, тийм хосууд байна гэвэл одоо өөртөө бурхад л тэгж одоо хос болж амьдэрдэг баг, тий. Тэгэхээр бас нэг тоо нэг үл ойлголцох ч юм уу, эсвэл муудалцсан үедээ тухайн тэр асуудлыг яаж даван гардаг вэ, тий? Ямарваа нэгэн бэрхшээл гарч ирэхэд та хоёр яаж тэрийг даван туулдаг вэ? Тэрийгэ хуваалцахгүй юу? За, мэдээж муулцах бол бүр баян амьдралд баян тохиолддог зүйл нэг шүү дээ. За, тэрийн үед бол яг хоёулаа энэ дээр ижил бодолтой байдаг. Яагаад ижил бодолтой байдаг гэхээр ямар нэг юм боллоо дараа хэлний ч гэдэг юм уу хойш тавиад нэг бөөгнүүлж байгаа нэг юм тесэрдэг хүмүүс маш их байдаг шүү дээ. Бид хоёрын шууд юу таалагдах байгаа шууд тэр үедээ газар дээр нь би эндээ хилчдэг. Тэгээд манай найзууд ч тэр дотны хүмүүс бол бүгд амтдахгүй сайн мэд тэндөө муудалцаа нэг минутын дараа хоорондоо нэгцээ ажиллаа яриад амьдралаа яриад сууж байна. Яг тэр битэрийн хувьд өөрсдөө дотроо хоорондоо яриад үгнэд бол ер нь их амар байдгийг амьдралыг би эндээ дүнхийгээ дуугаа суучаад бид өдөр дуурахгүй хүмүүс ч бас харагдаж л байдгийн хүлээ. Тэгээд шууд газар дээр нь шийдэх хамгийн сайхан зүг арга юм шиг байна шүү дээ. Гэхдээ ер нь гэхдээ анх эхлэхэд бол анх амьдрал эхэлж байхад бол ер нь бол тийм бол байгаагүй. Тэр чинь нэг сарда нэг ам уурал морин ер нь бол нэг модалтай байдгүй. Тэгээ яг хүүхдээ болоод ингээд хоёр хүүхдээ болоод ингээд амьдрал ингээд жоохон яг энэ нухлагдаад гэх юм уу одоо жоохон муугар хэлээ. Ингээд цаг завгүй болоод ажил төрөл их болоод ингээд ирэхлээр чинь мэдээж надэр гэдэг хүн чинь өөр зан аран шин. Манай хүн чинь бол ерөнхийдөө өөрт нь таалагдах гуурлж байгаа юм дээр бол ерөнхийдөө шудуугаа орчихдог байхгүй. Тэг би болох нэг миний нөгөө нэг энийх хувилах аагаа амархан. Тэгэл дохно ингээл амар их ингээд дүрс хийж уурлан гота минутын дараа өстө зүгээр бол уулнаа би байхгүй. Тэгээд ингээд тэр чинь ингээд хамт ингээд байгаа хүмүүс чинь мэдээж хоёр эсрэг өөр одоо үзэл бодолтой өөр зан аран шинтэй хүмүүс хамт амьдарч байна гэдэг чинь хоорондоо тэрийг яаж нөгөө нэг даван туулах вэ гэдэг чинь сүл оо хитцээ эцэг шалгарсан арга тэр болж байгаа юм байна л да. Хоёлаа ингээд яг ямар нэгэн асуудал байна уу яах вэ их үү те хүүхдүүдийн ханд эргээд хэрэлдэхгүй мөн гэртээ одоо ингээд бодолцохгүй эдэргээд ингээд бит хоёр чинь бас дотор хоорондоо ингээд ярьж тохирсон юмнууд бас байгаа. Тэгээд тэр хугацааны явц чинь ингээд амьдраад ингээд бас 5-6 жил болоод ирэхэд чинь бас арай өөр юм болоод ирт юм билээ. Мэдээж нэг анхны нөгөө 1-2 жил шиг ийм гал халуун байхгүй шүү дээ. Тэгээд ер нь бол сүүлийн 1-2 жил бол хоёлаа. За ингээд муудалцах, одоо үл ойлголцол гарах юм бол тэр доо нь шууд яасан юм? Чамд яаж мэдрэгцэн? Чамд яаж мэдрэгцэн? Хоёлаа нэг яаж яах вэ? Шийдэх үү гэж шууд шийдвэрийг шууд тэр доо нь гаргаад нэгсэн нэгсэн гэх юм. Айгүй амар. Дээрээс гэртч тэр ажил дээрс тэр өргөлж цуг байгаа учраас тэгэл тийм шүү дээ тийм онцлогтой хос шүү дээ нэр тооёр чинь тий Тэгэхээр фарча ажил дээрээ бас заримдаа яг нэг гэртээ байгаа юм шиг нэг бас ажилчтай ингээд хандлага гаргачих гээд байдаг байхгүй юу тэгэхээр тэр чинь бас бит хоёр удаа айгаа чухал хүн болгон бидний одоо ингээд нэг компани захирал одоо тий ийм одоо манай дизайнер гэж ингээд харж байгаа болохоор бит хоёр чинь бас нөгөө хүмүүстэй бас өглөөдөр болох хэвээр тэгэхээр нөгөө бит хоёрын хамт байх цаг чинь бол өглөө хамт гараад хоёр хүүхдээ сургууль цэцэрлэгт хөвгөж өгөөл өдөр жингээ хамт ажиллаж байгаа л тэгэл орой босоод гэртээ хамт ярьдаг. Ингээл ер нь бол байгаль хамт байгаа болох юм шиг. Эхний хэдэн жил бол ингээл мэдээж айгүй гоё байгаа. Хүмүүс таарай ямар гоё ингээ хоёулаа хамт гоё ажиллаад мэжлээ гэж ингээл айгүй гоё ирэх комменттэй байдаг. Тэнгүүд бас тэрнгээр эсэргээрээ бас нөгөө нэг ингээд айгүй олон асуудал ингээд үүсэж ирэхэр чинь
Тэгэхээр чинь тэрийг яаж шийдвэрлэх вэ? Яаж давах вэ? Хоорондоо аягүй сайн юм бол ярилцаж явах хэрэгтэй. Ялангуяа манай хүн чинь эхэндээ нөгөө жоохон дуугаа хураачдаг. Тэгээ ингээд яг яасан мэддэхгүй харж эмгтэн аягүй их нөгөө бухимддаг шүү дээ. Тэгэхээр ер нь бол тийм дан гарашин бол ялангуяа гэр бүлд бол ер нь бол аягүй байх хэсгүй. Аягүй сөрөг үр даврыг авчирдаг тийм юм байна. Тэгэхээр би ингэж чинь, би юм хүсэж чинь, би ингэж чинь тэгж чинь гэж яг ярьж байгаа хэрэгтэй. Тэгэхээр гэр бүлийн харилцаанд ер нь жоохон ч байсан хамаагүй бүх юм тодорхой байвал тэгээ илүү тэр асуудлууд ингэ шийдэгдэж явдаг юм шиг байна тий. Тийм. Тодорхой биш шимэрээ үлдчихээр тэгээд яг юунаас болсын очир шалтгааны ойлгохгүйгээс л дахиад нөшөө дахиад сүрэг буруу ойлголтууд магадлал нь бас өндөрсөн юм. Тэгэхээр хоримтлагдаал ирэхэд тэр чинь дараагийн нөгөө нэг үйл ажиллагаа үүсгэхэд тэр нь өмнө ингээ санагдаад идэх ч юм уу тий. Тэгэхээр надад өөрөө яг хийж байгаа бас аягүй сайн илэрхийлж явах хэрэгтэй гэж боддог. За. За тэгээ манай бас залуу хосууд маань бас сайн тэмдэглэж аваад бас энэ тал дээр бас бодох байна гэж бодчих чинь тий. За одоо бас нэг чухал асуулт байгаа. Манай залуучууд өөрсдөө хүсэл тавьсан хосын жор нэвтрүүлэгт одоо оролцож байгаа асуудаас санхүүгийн талаар зөвлөгөө авмаар байна. Бид нэр ингээд хайр халамжийн талаар тий гэр бүл хосуудын талаар зөвлөгөө авлаа. Одоо тий шинэ залуу хосууд болохоор ээж аав нь ч юм уу сургуулиасан заадаг одоо. За хоёр хосны хэлбэл одоо санхүүгийн хоорондоо ингээд тэгж зохицуулах хэрэгтэй. Тэгэхээр ингээд тийм одоо ойлголтын хөвтөг нэг ч одоо байгуулагч байхгүй сургууль соёлоос тийм байдгүй юм байна. Манай Монголын хувьд тэгэнгүүт нөгөө залуучууд маань ингээд нөгөө айл нэг боломжтой байх ингээд мөнгө гаргадаг ч юм уу ингээд ийм харилцаа үүсэл явсараа тэр нь амьдрал дээр нь ч тодорхойгүй байдаг учраас санхүүгээс олж бас гэр бүл их модал зэрэг шалтгаан бий байлаад ээ дим байна. Тэгэхээр хайраас гадна санхүүгийн талаар ярьж өгөөч гэж гойсон баггүй юу. Тэгээд тийм болохоор би тэр орсон хүмүүсээсээ танай гэр бүлийн баримтлагдаг санхүүгийн одоо зарчимч гэдэг юм уу. Одоо ер нь санхүү нэг юм хүүдээ ингээд явчвал зүгээр ч гэдэг юм уу. Бүр нөгөө нарийн биш ерөнхийн нэг санхүүгийн талаар тийм зөвлөгөө олгоод хэлчих зүйлээ байл тий. За, ер нь бол санхүүг манайхны би зүгээр анзаарч байгаа манай найзуудын ч тэр ойр татны ер нь мэддэг хүмүүс ихэнхдээ гэр бүлийн санхүүг эхнэр авч явах хэрэгтэй гэсэн ойлголттой. За, миний хувьд бол би энийг эсэргээр нь гэж бодож байна. Гэр бүлийн санхүүг эрхэн авч явах хэрэгтэй. За, эрхэн за, наазах энгийн жишээхэд яг мэдээж бусад одоо нэг одоо юу гэдэг хүүхдийн сургалтын төлбөр за тэгэл амьдрах орон сууц байр унах унаач гэдэг юм уу энэ бүх юмныг эх хүн нуруунд дээр өөрж явах ёстой гэж бодож байна л да. Тэгэхээр энэ нуруунд дээр өөрнө гэдэг чинь хаана хэдий юун зарцуулж ийн тэр бүх юмнуудыг эх хүн тооцоолж чаддаг байх хэрэгтэй байх гэж бодож байна. За мэдээж тэр тооцоолох санхүү барих эрх нь эрэгтэй хүнд байсан ч гэсэн а цаашаага тэр нөгөө нэг тэр одоо юу гэдэг хүүхдийн сургалтын төлбөр янз бүрийн байрны төлбөр гэдэг юм уу тэр тооцоог хийх одоо яг тэр зарцуулалтын хариуцхыг эхнэр хариуцхад бол алдах юм байхгүй тийм зарцуулалтын а яг хэр хүн бол ерөөсөө энэ айл өрхийг авч явж байгаа хүний үед бүх санхугаа одоо энэ одоо өнөөдрийн олж байгаа одоо орлого нь энэ гэр бүлд хүрч ийн үгүй юу гэдэг заавал мэдчих хэрэгтэй гэж би бас хин за манай шүрээ мэн юу хэлэх гэж байсан яг нь цаашлаа манай хүн болохоор ерөнхийдөө яг би бүр ингэ татвар манай хүн аягүй ерөнхий ярьцлаа шүү дээ бүр татруулаад гэх юм бол одоо за манай ингэ сар болгоны тэгээ жил болгон гардаг зарлалууд бол ерөнхийдөө бол ингэ шууд ингэ тогтмолоор ингэ хуанлаадээ бичих юм бол ерөнхийдөө гэр бүл болгонд ер нь бол ойлгомжтой шүү дээ. Эмэгтэй юм бол гэр бүл гаргахад бол маш амархан хүнсэн тедэн төгрөг за тэгээд тедэн тед юун тедэн төгрөг гэхэл ингэ зарцуулаа гаргачих болно. Харин нөхөр эрхэн одоо яг тэр гэр бүлийн тэр бүх юмнуудыг дээрэс нь яг нөгөө юу шиг одоо ерхийлэгч гэх юм уу шууд батлаад өгч. Тэгээд ер нь бол тэгэхэд надад бол айгүй амар идэх. Тэгээ нөгөө юунд ч ер нь бол би санаа зовхгүй яаж тэрийгэ зарцуулах вэ? Яаж зөв зарцуулах вэ гэдэг дээр л санаа зовчих жоо. Санаа зовлоо. Тэр нь ямар ч тийм нөгөө стрессгүй амьдралыг ер нь бол би болгоно гэсэн. А хэрвээ тэгж чадахгүй байх юм бол ерөнхийдөө тэрний төлөө зүтгэх хэрэгтэй. А одоо ингээд за одоо ингээд манад ч юм болохоор ингээд сургууль хэтэрлэгээс ахвалал одоо хүрлцэхгүй байгаас эхлээл аюу олон одоо хэтэрлийн төлбөр, хувийн сургуулийн төлбөр гээл одоо энэ бид нар залуу гэр бүлийн хувьд ч юм болохоор одоо
нэмэлт тийм зарлууд маш их гарч байгаа байхгүй юм аа. Манай яг одоо бидний амьдарч байгаа энэ нийгэмд чинь хүнээс илүү одоо гэхин цаашаа ер нь бол хүүхдүүдээ ингээд яг зөв боловсралтай, зөв сургалт, зөв одоо энэ системээр нь сурах чиг эхлээд хүүхдүүд нь партн дээр одоо гурвалж суугаад цэцгийн нэг улсын цэцэрлэгүүд нэрээсээ орон тал байхгүй байл тий. Яалтчгүй ингээд цэцгийн сургалт дээр бага насны хүүхдүүдэд ялангуяа маш их юм санхүүгийн дарамт бол ер нь байгаа. Тэгэл одоо энэ хөгжүүл юунаас ахвалал ингээд санхүү дээр бол одоо ер нь бол маш их асуудал байгаа. Тэгэхээр тэр бол одоо маш гоё юм эргээр ингээд харж харилцан тохиролцож ингээд аягүй сайн хоорондоо бас ярилцж байгаа тэрийг яг дор дор нэг шидэж явахгүй бол ер нь аягүй хэцүү л байгаа да. Улан гэр бүлийн хэрэгцээндээ юу гэсэж байгаа, юунд хүрчихэж байгаа. Тэр зөвхөн тодорхой байх бас чухал хаа гэж байна шүү. Тэгэхээр дор хаяж нэг 3 жилээр ч юм уу те яг бид нар ийм мэдлэгтэй зорж байгаа, ийм мэдлөө одоо зорж байгаа гэд ингэж бас үйлчилж ингэж өөртөө хоорондоо ярилцаад зорилго тавиад ингэж явах юм бол бас илүү үтэнтэй гэж бодчих. Одоо юу хуримтлал гэж бас айгүй чухал юм байгаа. Манайхан энийг хэрэгжүүлж чаддгүй. Би бас нөгөө өөрөө энийг ерөнхийдөө ингээд боловсруулад хэрэгжүүлээд явж байгаа маш амжилттай явж байгаа. Яг нэг юм би юм хуримтлын энийг өөрөө яг юм нэг юм тагвар гаргацгаая. Тэгээ орж ирж байгаа хөлтөг болгоноос одоо 10% тийм юм зарцуулнаа. 10% ийм юм зарцуулнаа. Тэгээд энэ үлдсэн энэ юм ингэж ингэж зарцуулна гэсэн нэг юм аюу амархан юм 5 юм 1 коннект 2 3 4 5 гэдэг энэ 5 хоригдлын манай санхүүгийн одоо манай яг гэр бүлийн хувьд тэр зарчим байгаа байхгүй юу. Тэрийг яг үсэх юм бол тэр зарчмыг өөрөө хангах юмдыг бас хасаатай хуваалцах болно. Дараа нь хэрвээ тэрийг л баримтлах чадах юм бол одоо гэр бүлийн хувьд санхүүгийн хувьд ямар ч асуудал байхгүй. За тэгээд тэр хоригдлыг чухам яг яаж яаж ямар ямар зарчмаар одоо хоригдлыг үүсгэдэг талаар та бүхэн мэдхийг хүсэх юм бол хүслийн хором руу холбогдорой. Айхам хэвчээрийн зургийн чипиг хилцдэг нэг юм болох юм байт юм. Тэгээ би нөгөө найз одоо энийг ингээд хийх юм бол айгүй зүгээр шүү гэдээ байсан. Би яхаа зөв комментэр ч юм уу. Хоёр ер нь гэр бүл олж байгаа хүн болгонда тэр ингээд бонус нь өгч байгаа хэрэг. Яаж хоёр хоригдлөөсөх вэ? Энэгээр яагараа гэд. Тэр нэг 2 3 тон санаж жарж байна. Ойрхон байгаа юм уу? Тэгвэл 1 2 3 тон шиг сонсож ил та тий. Нэг бичлээ. Би сонсомоор ирсэн. Бас яг гэр бүлийн хувьд болохоор орж ирж байгаа нэгт болохоор орж ирж байгаа бүх орлогын 10% болохоор юу цаашдын одоо нэг зорилттой хадгаламж буюу одоо нэг өөртөөхөн одоо манайхан ч одоо нэг тийм байр авна, тийм машин авна гэдэг нэрлэгийн томоохон зорилго дээр 10% шууд хадгалчих юм байна. Орж ирж байгаа 10 төгрөгч, 100 төгрөгч, 1000 ч бай, сая ч бай ерөнхийдөө бүх 10%. Тэгээ ерөнхийдөө бол нэг 3 төрлийн хадгаламж байвал зүгээр юм байна. Тэгээ хоёрт нь болохоор дахиад нэг 10 байгаа шүү дээ. Тэр 10% гаалхлаараа орлогынхаа 10% одоо нэг эртэл буюу хүүхдийн одоо нэг өвдсөн тий эмнэлэг тэгээд одоо эртэлгээл ерөнхийдөө бодчих. Тооцоолоогүй одоо нэг аюул олон юм байна. Тий шүү дээ. Тэрийгээ болохоор ингээд 10% да. Дахиад 10% ингээд хадгалчих юм байна. Тэр хоёр хадгаламж болохоор ерөнхийдөө бол ерөнхийдөө баг хугацаатай байсан ч болно. Яг тэр эрсэн болохоор өгсөн үедээ авдаг болохоор хугацааг бодломж нөгөө тийм болохоор яг хугацаатай жилийн дараа авдаг ч юм уу тийм нөгөө нэг 3 жил төлөвлөсөн ерөнхийн дараа надарлаа болсон ингээд хадгаламжаа заддаг ч юм уу тийм тийм ингээд нэг ямар ч юм нэг 10% тэр гэр бүлийнхаа хоёр хадгаламжинд бол хийчихвэл их зүгээр юм байна. Нэг хийгээд хитэн байхад бол нөгөө зорилтод юмдаа ч хамгаа хийгээд байгаа гэж бодчихно тийм нөгөө эртэл ямар нэг юм тохиолдоход бол надад бас тийм дүмгүй байгаа шүү гэж бодхоно шүү дээ. За үл тэр мэдээж нөгөө нэг дасны үлдэгдэл буюу нэг хэрэглэндээ бол мэдээж тодорхой хэмжээний юм зарцуулна. Тийм юм хувь. Тэгээд тэрнээс гадна бас хүмүүсийн одоо яг нөгөө нэг хувь хүний хувьд болохоор өөрийн дуртай зүйл гэж яхаа байх хэвээр. Тэгээд дуртай тодорхой хэмжээний юм гээд тэрийг бол заавал хувьчлахгүйгээр өөрөө мэдээ а та би нэг гоё үжингээ юм гэдэг чинь би гоё хоолны сургалтанд явах гэдэг чим үү тэгэж бас татуулж байгаа. Өөрийнхөө хувь хүний хөгжилтөө тий зарцуулж садгаламж үүсгэх хэрэгтэй юм ба штэ. Дандаа нөгөө нэг ингээ юмний төлөө ингээ бас ингээ яваад ахчих айгүй хэцүү штэ. Ингээ
Өөрийнхөө төлөө гэж нөгөө нэг өөрийгөө бас өөрийнхөө аз жаргалыг өөрийнхөө гэр нөгөө нэг хүсэж байгаа зүйл ерөөсөө мартаж болохгүй. Тэндээс нөгөө амьдралынхаа айгуу гой тийм аз жаргалыг тийм нөгөө баяр баясгал нээд ингээ. Би бас нөгөө бүжгэнд явах тартай. Тэгэл бүжгэндээ явчихаар айгуу гой ингээл шиг тэгээл үрдэг. Гэтэ сүр чаддаг. Захи эрэг цэнгэлэгдэл ирэн шүү дээ. Тэ өөрийнхөө дуртай юм хийхэр чи. За миний сонссноо за тэгэл манай үчи хэрэгжүүлээд ихсэн шүү дээ. Манай залуу асуудтай зориулаа. За бид тэр дандаа залуу гэдэг байгаа нь ерөөхдөө ихвчлэн нэг шинээр одоо гэр бүл болж байгаа. Нас нь бол янз янз. Тийм хүмүүс бол ихвчлэн үздэг юм байна. Анзаараад исэн чи. Тэгээ тэр хүмүүс болохоор одоо ингээд боснаас өөртөө заавал туулаал ингээл амар олон цаг хугацааг илээлгүйгээр эртгэн шиг ингээд нөө туршлагатайгаас гэр бүлүүдээс бас ингээд яах юм хэвчээ байгаа бас мэдээд авчих гэсэн зорилгоор үздэг юм байна лээ. Ирж байгаа ингээ комментуудыг харсан чинь бас удцсан асуудаас зөндөө үздэг. Тэгэхээр тэр хосоодод та хоёрын зүгээс бас зөндөө ол асуудын хормигч асуухан байгуулж исэн. Тэгэхээр тэн дундаас харахад ер нь хосоодын харилцаан дээр нэг ийм юм байвал илүү ингээд харилцааг хэлбэр болгох юм байлээ шивж гэдэг юм үү. Эсвэл та хоёрын хувьд бас яг хувийнхаа амьдралаас жишээд та зөвлөх зүйл байвал хосын харилцааны хувьд тий. Би нөгөө нэг сэтгүүл хүч байгаа гэж төрүүлсэн шүү дээ. Тэгэхээр энэ дээр би нөгөө сэтгүүлийнхаа хамгийн ихний контент орно нэг сэдвийг хөндөж авсан. Энэ болохоор нэг судалгаа нэг ингээд санаанд байлаа би олж уншсан байхгүй. Тэгсэн чинь Монголд улсын хэмжээнд өдөрт 10 хос гэрэлтэй баталгаажуулд юм байна. Тэгээд яг нэг таарныхоо эсрэг нь 4 хос батагаад одоо гэрэлтэй цоцлуулд юм байна. Тэгээ яагаад ямар шалтгаанаар гэсэн чинь тиймд аюу олон шалтгаан байгаа. Ерөнхийдөө бол дийлэнх шалтгаанууд нь болохоор тийм судалгаан дээр болохоор өөртөө одоо яг хуу хөний хувь таньч мдэггүй гэдэг тийм шалтгаан. Тэгвэл тэгэхээр би тэгээ тэрнээс ингээд үүдүүдээр ингээд бодсон байхгүй юу. Анхнаасаа ягаад тэрийгэ таньч мдээд тэ ямар хүн бэ гэдгийг таньч мдээд ядаж өөрийнхөө сэтгэлийг аягүй сайн сонсоод тэ тийч ингээд эмгтэй хүний үед эртэй хүний ч ялгаагүй ингээд насан туршийнхаа амьдралыг ингээд сонгох шүү дээ. Тэгээд гэрлэн гэдэг энэ шийдвэрийг гаргахаас өмнө тэрэнд хариуцлагатай хандаж байгаа болоог юм бэ гэдэг үднээс нөгөө хүн дээр бас нэг юм бичиж байгаа. Тэгээд бодоод ингээд үзэхэд одоогийн одоо гэр бүлийн харилцаан дээр болохоор түрүү нөгөө нэг тодорхой бай гэдэг юм чинь бас дахиад яригдчихээн л да. Одоо бас ингээд харилцаад хад яг гэр бүл болох явц. Гэр бүл болох яг тэр шатн дээр болох тэрэ хасууд. Ялангуяа одоо нэг 25-аас нэг 30 насны орчимд юм бэлээ. Яг үерхээд байгаа мөн үү? Одоо хамтран амьдраад байгаа мөн үү? Тэ? Яг тэр нь ерөөсөө мэдээдтгөө. Аа. Одоо ингээд тэр нөгөө нэг бас айгүй олон зүйлээ шалтгаалж байгаа хэлтэ. Уламжлалтын сэрэмжүүдийн үл жоохон гээгдчихсэн. Тэгээд манад яг хэрэгжиж байгаа одоо яг яс дагаж байгаа яг нэг уламжлал ерөөсөө яг бэр гоос тахгүй. Энийг бол маш гоёор ингэж одоо ер нь айгүй сайн авч явж байгаа уламжлал. Тэрнээс өмнө нь болохоор яг proposal буюу одоо тэр ер нь баруун орнуудын хат хамгийн одоо тэг зүг зүйтэй эрэг юм болохоор тэрийг болохоор бас бид нэр авч ерөнхийдөө хэрэгжүүлж иймэр юм байлээ. Тэн дээр хосууд яг бие биенийхээ харилцааг аюу сайн тодорхой болгоно. Би тухайн үед надад хайртай л гэж бодсон шүү дээ. Гэт нөгөө салсныхаа дараа тэгж ярьдаг аахгүй юу? Хайртай байсан ч гэсэн хоорондоо ярилцаагүйгээс болоо хоорондоо үл ойлголцоос болоод салсан. Тэрийгэ хэрвээ давж чадсан бол үнэхээр сайхан бий болж чадах байсан. Тэ? Тийм асууд бас зөндөл байгаах гэж бодож шүү дээ. Тэгэхээр анхнаасаа тэр нөгөө хариуцлага ир хүнийхээ хариуцлагыг, эмгтэй хүнийхээ үүргийг хумсралах тэ тэр юм дээр шийдвэр гаргахаас өмнө аягүй сайн бодох хэрэгтэй. За мэдээж ингээ хайр дурлал анхны харцаар учрна тэ. Мэдээж анхны үе ямар гоё байдаг лээ. Та хоёр бол бас аягүй сайн мэдж байгаа. Тэгэхээр тэгээд дараагаар эхний 1-2 жилдээ ялангуяа би ер нь яаж амьдралаа авч явах хэвээр билээ? Эмгтэй хүн ямар байх хэвээр билээ гэхдээ аягүй сайн бодох хэвээр. Тэгэхээр өөр өөртөөхөн үүрэг хариуцлагыг аягүй сайн ухамсарлах хэрэгтэй. Амлсан бол биелүүл гэдэг шиг одоо нөгөө нэг тэр биел амлсныхаа одоо нөгөө нэг биелүүл гэдэг шиг одоо ингэ тэрнийхээ дагуу амлсандаа хүрч одоо амьдрах хэрэгтэй байна шүү дээ. Тэрийг би нөгөө нэг
айгу олон хүмүүсээс тэр татгалыг бол харж ирсэн. Тэг ер нь бол би ер нь ингэж бас ярьж үзээгүй юм байна. За миний хувьд болохоор за энэ нэг одоо сүүлийн үед энэ салалт гэдэг юм бол бас нэлээ эмзэг сэдв болчлоо шүү дээ. За тэрний гол шалтгаан болохоор нэгдүгээрт хоорондоо маш тийм дэлгэрэнгүй байж ойлголт чадахгүй. За тэгээд тэр нэг маргааны дараах үе гэж нэг юм байна. За энд болохоор асууд юунаас болов яагаад энэ юм байдалд хүрчүү гэдэг тэр нэг учир шалтгааныг олохын төлөө ерөөсө анхаарал тавихгүй байна. Миний зөвлөгөөд бодсон бол миний зөвгөө шууд зөрүүд цаа. Гэтэ тэр тэрний цаана юу байгаа юм? Тэр хүн юу бодсноос олж эсвэл өөрөө юу бодсноос олж энэ маргаан үүсцэн энэний учрыг нь олох тухай ерөөсөө тийм сэтл боломж бий энэ өгөхгүй тэр чигээрээ зөрүүдлээл тэгэл өөрийнхоо гэр бүл гэдэг чинь бол ер нь одоо би хоо хүн талаасаа өөрийгөө дүгнэхний дүгнэлт за гэр бүл олцсон хойно гэр бүл гэдэг үгний учрыг бодоод үтсэн ч гэсэн хоорондоо маш сайн ойлголцож за ялангуяа цаашдаа тэгэл олон хүүхдийн эцэг эхчүүд болно хоорондоо ч ойлголцож чадахгүй хүмүүс тэр олон хүүхдүүдийг тэ яаж зөв хүн болж хүмүүжүүлэх үгээс ахгуулаад маш том хариуцлагын ард зогсож байгаа гэдэг ерөөсө ойлгож хомсорлохгүй байгаа юм л та. Тэгээд нэг жижиг маргаанаа хүртэл өөр нэг толсон том маргаан болоод жижиг маргаанаас хүртэл болоод салцсан асууд ч гэсэн маш их байдаг шүү дээ. Тэгэхээр яг тэр нэг бусдыг сонсох, тэгээд тэр учир шалтгааныг ойлгох дээр л ерөөсөө анхаардаг юм болов уу гэж бодчихсон шүү дээ. Тийм шүү дээ. Үгүй ээ, тийм. Яг л оноос хэлчихсэн. Маргалт яах гээд маргалдаад энэ чинь уучраа л болох гэж маргалдаад байна шүү дээ. Ойлголцохгүй байгаа ч ойлголцохгүй л байна. Тэгтэл нэрээ яг ингээд асууд бид нар ч бас ингээд заримдаа бодлохоороо нөгөө хоорондох нөгөө маргалдааныхаа шийдвэрийг гаргахгүй зөвхөн би үеийнхээ зөв гэдгийг батлах гэдэг яриад байдаг юм уу те. Гол нь шийдвэрлэлцээ тэрнийхээ учрыг нь олоод тэрийгэ даван туулаад цаашаа нэг үргэлжлүүлээ сайхан амьдрах шүү дээ те. За тийм шүү. Маш сайхан зөвлөгөө өглөө баярлалаа. Нэвтрүүлгийн төгсгөлд та хоёрын бас хасын ярилцаанд нь маш тусдсан болж исэн. Одоо ээж аав нь ч гэдэм үү те. Та хоёрт бас ингээ гэр бүлийнхэн хувьд маш сайхан дэмжлэг үзүүлсэн бас хүмүүс байж магадгүй. Тэгэхээр тэдгээр хүмүүстээ бас талархсан баярлнаа. Нэвтрүүлгээр дамжуулж хэлж болно. Би бол ээжтэй маш их баярлдаг. Одоо хүнийг одоо нэг хөлийн дөрөнд гарын ганцанд хүртэл өргөх гэж те. Энэ маш том өмнө арт одоо гараад хүн одоо өдөө зэрэгтэй тий хүч чадалтай сайхан амьдарч байгаа. Тэгээд энэ бүх суурийг тавьж өгсөн ээжтэй маш баярлалаа гэж хэлмээр байна. За мэдээж миний хайрныг одоо ингэж ийм хайрхан зүг хүмүүжлэлтэй тий хүнд хань бол чадхаар ийм сайхан хүмүүжүүлж өгсөн бас аав ээж хоёртоо баярлалаа. За дээрэс нь миний амьдралын туршид одоо яг эцгиймэн орлож тий маш их зөвлөгөө мэдээлэл одоо энэ хүмүүжилд мань анхаарч явж байгаа. Одоо төмний хэлсэн мөнх сайхан гэдэг хүмүүсийн сайн рок мөнх сайхан гэдэг. За энэ хүний гуйнаар бас би маш олон зүйлүүдийг ойлгож мэдгэж чадахгүй юм байна сурсан. Дээрэс нь энэ хүний компанид ажиллаж байгаа ийм сайхан хүмүүс бас. За энэ ахта бас маш их баярлаа гэж хэлгийг маш их хүсдэг. Тэгээ одоо энэ боломжийг ашиглаад бас тэр ахта үсэх ахта маш их баярлаа гэж хэлмээр байна. За баярлаа. Хөгжөлтэй байсан юмудаа баярлаа тий. Бас ингээд залуучуудаа зөвлөе баярлаа. Бас нэг зүйл ингээд залуучуудад бас аягүй сургамжлаад идэм байлээ. Тэр болохоор гэр бүл чинь дандаа л инээгээл дандаа л жаргалтай байгаад тахгүй штэ. Заримдаас ингээд хүнд чинь сөхрөмөр шантармаар үед гардаг штэ тий. Тэгэхээр та хоёрын хувьд хамтдаа туулж исэн одоо гэр бүлэрээ хамт туулж исэн хамгийн хүнд үеуд байсан уу? Мэдээж байсан байх тий хүнд үе. Тэгээ тэр үеийг яаж давж гарч исэн? Тэр талаараа бас нэг хэлчихвэл бас манай олон залуучуудад уран болоод тий. Бас амьдрал чинь дандаа ингээд нэг жаргалтай яваал ингээд гэдэг биш. Ёмийг бас туулж давж иж ингээд сайхан болдгоо гэдгийг жишээ олгоо тий. Хамгийн хүнд үе бол ер нь өвдөх. Тэгээд яг одоо яг хоо тэр дэлгэрэнгүй ярихад бол хэцүү. Тэгээд яг хамгийн хүнд үе бол ер нь яг манай нэг за бас мэдээж уулаг хугацаанд дотор
тодорхой хэмжээнд өгчсэн. Тэр дундаас нэг хоёр удаагийн үүдэлт байгаа. Тэр олон миний үүдэлтэн амьдрал амар хүнд тосчсэн байх. Тэгэл тэн дээр чил жинки ямар ирэх хүн болохоо харуул. Ямар хайр үйл болохоо тийм юм дээр харуул шүү, тийм. Тийм яг тэр бас нэг удаагүй. Тэгэхэд би яг нөгөө яг өвдсөн байх үедээ нөгөө манай он ингээд нөгөө уйлаа. Тэгээ хайраа гээл уйлж байгаа аахгүй. Тэгээд яг тэр үед би хийж бодчихсан. Тэгээд нөгөө яг ингээд өвдчихөөд ингээд яг тийм байх үед ингээд яг ингээд яг ярьж чадахгүй. Тэгэл хайраа хайраа гээл тэгээд тахтана. Ингээд нулимсэн ингээд харчаал. Өө би одоо ингээд яагаад өвдчихөө гээл бодож байгаа аахгүй. Юунаас олчоо гээд би ямар буруу юм хийж байгаа гээл тэгээ бодож байгаа. Тэгэхэд хүн ер нь өөрийнхөө айгуу сайн хайрлах хэрэгтэй юм байна. Өөрийнхөө эрүүл мэнд, өөрийнхөө одоо тэр бүх зүйлд ер нь айгуу өөрийгөө их хайрлаж чийж хайртай хүмүүстэй хайрлах чадах чадвартай, чадамжтай тийм болон тэгэхээр манайхан ч юм бол бас нэг нэг жоохон буруу ойлголттой байдаг швэ. Бусдын төлөө тэрний минь ажил бүтчихвэл, энэний минь ажил бүтчихвэл гээл нөгөө нэг яваад идэв швэ. Өөрийгөө ерөөс гаргууд чаад тэгэхээр тэр бол айгуу буруу гэж боддог. Чи хайртай хүн аав ээжигээ тэгээ хайртай одоо бүх найз нөхөд үр хүүхдээ хайрлая гэж бодож байгаа бол чи өөрөөсөө их хэрэгтэй. Өөрийгөө л маш таалж явж ийж чи чадвартай хүчтэй байж ийж тэр хүмүүсийг хайрлаж чадна, тэр хүмүүсийн дуртай зүйлийг нь хийж өгч чадна тий. Тэтгэж чадна гэж тэгж ойлгож авсан. Бас тэрийг мэдлэг л тэг. Гэхдээ ингээд үе үе ингээд бас нэг мартчихад идэв шүү дээ. Тэгээд ялт тийм нэг үг их хүмүүс биш учраас ингээд яг тийм үг их таадаг гэдэг ахаа дараа нь ингээд бодож байгаа байхгүй юу. Тэгээд түрүү нөгөө би яг нэг юм хэлчихсэн аа. Баярлаа гэсэн наавтай баярлалаа. Батал цаг үйлчихгүй. Наавтай л маш их хайртай. Юу манай биинь бас яг өгдөд байгаа. Тэгээд яг ингээд нэг тийж уцаар яриад одоо 7 хоног болгон очиж чадахгүй байгаа ч гэсэн ахын бас ингээд баян тарай ингээд бас бодож явдсан шүү. Тэгээ манай нөө тань яг миний хэлсэн шиг өөрийгөө аягүй сайн хайрлах хэрэгтэй байна. Тэгээ хүнээс гарах хэрэгтэй байна. Тэгээд аягүй зөв хааллах хэрэгтэй. Нөгөө цаахтаа олчих байхгүй. Тэгээ бас нэг ингээд найр болчихом болчихаа гэж энэ чинь талтай бас аягүй олон юм дэлгэрээ. Тэгээ одоо имлэх таа. Тэгээд ерөнхийдөө бол өөрийгөө аягүй сайн хайрлаад хоолтондоо тэгээ тамхинаас гараад аваа. Тэгчих юм бол ерөнхийдөө бол бас өөр таахтаа юм чинь бол яг эрүүл хүн шиг амьдрах боломжтой шүү дээ. Би бол өөрийгөө аягүй сайн сонсдог. Тэгэхээр миний аваа өөрийгөө хайрлая л гэж хэлмээр энэ дайландалаа. За баярлаа. За том болсон уу? Бонус асуулт байхгүй. За манай хүнд өнөөдөр их сэтгэл нь их хурцтай бонус дахин дахин асуулт асуугаад тойрын яриг даалгацсан учраас за тэгээд маань шүрэгийн хэлсэн сайхан өгүүлбэрээр өнөөдрийнхөө хосын жорыг дуусгамаар байна. Тэгэхээр үзэж байгаа бүх хосуудаа тий. Хосын жорыг дуусгахаас өмнө надаас нэг ярилцсан байгаа тэгээ манай хэлсэн. За. Надад нэг хүсэлт байгаа. Тэгээ ёо би тоо одоо энэ жил 4 сард манай нөгөө өсөлийн өрнгөө сэтгүүл юм аа энэ жилийн дугаар гарна жилдээ нэг удаа гардаг байгаа. Тэгээд өмнө 60 нүртэй байсан бол энэ жил 180 нүртэй болоод нэ илүү бас 3 дахин өргөжөө 3 дахин илүү одоо гой гой сэтгэлд хүрэхээр байгаа. Тэгээд нөгөө жил нэг 10 хосын одоо 2018 онд хурмаа хийсэн 10 хосын одоо ярилцлагыг оруулдаг байгаа. Тэгээд таарыг болохлээр би одоо яг нөгөө нэг айгүй олон асуудад үлгэр жишээ болоод энэ хоёу одоо энэ позитив нэвтрүүлгийг хийгээд маш их таалагдсан. Өмнө нь болохоор яг хөө ингээд мэддэг байсан ч гэсэн нэг тийм анхаарч үзэх үүрээ боломж гарч байгаагүй юм билээ. Тэгээд айгүй маш олон талаараа айгүй олон зүйлийг эргээр ингэж хөрвөж байгаа маань яг энэ нэртэйгээ яв цав нийлж байгаа маань гэж би дүгнэсэн. Тэгээд энэ мундаг хоцтой бас яг нэг үзэж байгаа одоо хосуудын өмнөөс бас айгүйх маш их талрах чинь гэж хадаа хэлэхэд манайс одоо ярьсаг өгөөч гэсэн орилгыг одоо өөрийн биеэр хөргөлж байна. Аа баярлалаа. Скул дурж байгаа шатнаа маань болохоор хоёр бол бас өөрсдөө хормоо хийсэн байгаа. Тэгэхээр хором зүйлийн талрах
өөрсдийн гэсэн ойлголттой болсон байгаа. Хосуудад бас яг хэрэгтэй мэдээлэл зөвлөгөөнүүдийг өгч чадах байх. За бас өөрсдийнхөө үзэл бодлоор, өөрсдийнхөө сонирхлоор, яг өөрсдийнхөө хүслээр яг өөрсдийнхөө хөрмийг гоё хийж чадсан. Тийм болохоор хосуудад бас яг энэ мэдээлэлээ хуваалцаач. Олон хосуудад бас энэ амьдралаа амьдралынхын гоё торгон алтан агшин гэдэг ганц удаа тохиолдог агшин одоо яг зөв хийхтэн туслаач гэсэн тийм. Одоо гоё тий. Тий. За хийлгүй яах вэ гэдэг тий. Тэгээ бид хоёрыг бас их шалгаруулсан даа. Бид хоёрыг тэр олон осоос онцолж оруулж хагаад маш их баярлалаа. Тэгээ бид хоёр тэгэлгүй яах вэ? Энэ олон сайхан бас ингээ хормын их гэд хөрм гэдэг чинь бас тоглоом биш юм бэлээ. Энэ чинь бас дагаад маш их үүрэг хариуцлага тий. Бас ингээд бас нэг амьдралын бас нэг саршгүй нэг момент тий чухал үе мөч гэдэг бидээр өөрсдөө хормой хийж авах үедээ мэдж авсан. Тэгэхээр яг энэ тэр мэдэрсэн мэдрэмжээч гэдэг юм уу тэр үеийг бас хорим икж байгаа хосуудаа бас бидээр танаас сэтгүүлээр дамжуулж чин сэтгэлээсээ бас ярих болноо гэдгийг хэлээ. Тий. Баярлалаа. Өөртөө хүлээж авсан байна. За тэгээд хосын жороо өндөрлөе. Аа тэгээд яг түрүүний нөгөө манай шүрэгийн хилтгэр тий хос болгон хүн болгон за хос гэлтгүй юу хүн болгон та эцэг эхийнхээ төлөө өөрийгөө хайрлаараа үр хүүхдийнхээ төлөө өөрийгөө хайрлаараа бас ханийнхаа төлөө бас өөрийгөө хайрлаж агараа гэдэг ийм сайхан үгээр өнөөдрийнхөө хосын жорыг өндрөлж байна. За тэгээ дараагийн хосын жороор уулзцгаая. Баяртай залуучуудаа. Аа баяртай.